Ерөнхий сайд болон шинэ засгийн газрын бүрэлдэхүүнд нь үйл ажиллагаанд амжилт хүсье. За 2026 оны төлөвлөгөөнд төлөвлөгөөг бол одоо хэвээр нь үргэлжлүүлэх ийм одоо бас төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэдэг ерөнхий сайд бас үгэндээ дурдсан. 26 оны төлөвлөгөөнд хөдөө аж ахуйн салбарын тулгуур бааз, за түүхийн эдийн бэлтгэн нийлүүлэлтийн сүлжээг бэхжүүлэх чухал хөтөлбөр болох шинэ хоршоо хөдөлгөөний талаар нэг ч үг үсэг ороогүй. Салбарын сайд нь өмнөх санал хураалтаар төлөвлөгөө танилцуулахад өөрөө дэмжээгүй ийм эсрэг санал өгсөн байгаа. Одоо сайд үргэлжлээд ажиллах юм байна. Засгийн газрын тогтоолтой энэ шинэ хоршоо хөдөлгөөний 5 жилийн хөтөлбөр бол нийт хөрөнгө оруулалтын санхүүжилтийн 5/1 нь гараад 22 мянган малчин 6200 орчим хоршоод хамрагдаад үр дүнгээ хүртээд явж байгаа. Шинэ засаг дээр энэ хөтөлбөрийг ямар бүтэц хэрэгжүүлэх вэ гэдэг нь одоо тодорхойгүй байна. Хуучин бол үндэсний хороо шадар сайд амар сайхан дараагаар бол энэ шинэ хоршоо хөдөлгөөн салбар дундын уялдааг хангах үндэсний хороо байгуулагдаад ажиллаж исэн. За энэ бүтэц хിവэрэ үргэлжлэх үү? Хоршоо хаана удирдах вэ? Үндсэндээ хоршооны үндсэн зорилго бол энэ жижиг дунд үйлдвэрлэгчдийг нэгдэж зах зээлийн хилцээр хийх энэ чадварыг нь сайжруулах бас явдал байгаамаа. Хоршоо дэмжигдэхгүй тохиолдолд энэ хүмүүс бүтээгдэхүүнээ дамжлага багтаагаар, ашиг багтаагаар борлуулах, эсвэл бүр борлуулж чадахгүй байх юм эрсдэл үүсэж байгаа. За энэ хоршооны үйл ажиллагаа бол ганцхан хөдөө аж ахуйн салбар бус сум багийн төвлөрсөн энэ хөгжлөлийг харж байгаа. Тэгэхээр яам өөрөө бодлогоороо дэмжихгүй бол сум багийн төвлөрсөн хөгжил дэмжигдэхгүй гэсэн үг. Тэр хоршоо нь зөвхөн эдийн засгийн нэгж биш, орон нутгийн ажил эрхлэлт, санхүү, сургалт, нийгмийн идэвхийг өөрөө урамшуулдаг бүтэц гэж харж байгаа. Хэрэв хоршоо байхгүй байх юм бол сум орон нутгийн хөгжлийн түлхүүр өөрөө алдагдана. Орон нутагт энэ орлогын найдвартай их усвар байхгүй бол залуучууд хотоо зорих, ядуурл нэмэгдэх, нийгмийн асуудлууд хурцдах нөхцөл байдал бүрдэнэ гэж харж байна. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн салбарын энэ хариуцлагагүй байдал ч гэсэн нэмэгдэнэ. Тэгэхээр хоршоогоор дамжин хэрэгжих ёстой энэ хяналт стандартад нийцүүлэлт байхгүй, хүнсний аюулгүй байдал, энэ экологийн тэнцвэр алдагдах юм эрсдэл байгаа. Олон улсын жишг бол Канада, Япон зэрэг улсуудад хоршоо нь зөвхөн үйлдвэрлэлийг хөгжүүлэх биш, нийгмийн доктортой байдал, хүнсний баталгаат байдал, хүнсний аюулгүй байдал, доктортой хөдөө орон нутгийн хөгжлийг бол чухал багна гэж харж байгаа. Тэгэхээр энэ малчтын амжиргааг дэмжсэн хөтөлбөрийг сайд нь дэмжихгүй. За 1 минут нэмж өгье. Тэгэхээр энэ сайд нь дэмжихгүй байгааг дэмжиж өгөөч гэж ерөнхий сайд болон энэ шадар сайд амар сайхан хоёроос чин сэтгэлээсээ хүсэж байна. Наранбаяр сайдаас бас нэг юм асуух гэсэн. За та бол ажлаа үргэлжлүүлээд ажиллах юм байна. Шинэ хоршоог хөгжүүлэх зорилготой хоршоодын гишүүдийг чадахжуулах хоршооны менежер бэлтгэх төрөвчлсөн болон зэрэг болох сургалтуудыг хөдөө аж ахуйн сургууль дээр хэрэгжүүлэхээр төлөвлөж ажиллаж байгаа. Энэ ажил хэрэгжих үү? Энэ ажил үргэлжлэх үү? За тэтгэлэг хөтөлбөртөө уях төлөвлөгөө бас ярьж байсан. Энэ ажил бас үргэлжлээд ажил хэрэг болох уу гэдгийг асуумаар байна. За амар сайхан гишүүн хариулт өгье. За өнөөдрийн байдлаар Монгол улсад нийтдээ 195 мянган малчин өрх байна. Тэгээ шинэ хоршоо хөдөлгөөн анх үүсэн байгуулагдсанаас хойш нийтдээ бараг 100 мянган хоршооны гишүүд бүртгэгдсэн. Нийтдээ 95,118 малчин хоршоонд гишүүнээр үндсэндээ идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Нийт 6,885 хоршоо, за нэг гишүүн 23,581 малчин өрх үйл ажиллагаа салбар бүрт хөдөө аж ахуйн салбарт явуулж нийтдээ 798 тэрбум төгрөгийн санхүүжилт олгогдсон. Тэгээ шинэ хоршооны хөдөлгөөн бол үндсэндээ энэ уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэн гарч байгаа эрсдэл, за гамшигын хохирлыг бууруулах, үндэсний ондоошил, нүүдлийн мал аж ахуйг хадгалж цааш нь орчин үеийн мал аж ахуйн салбарын шинжилтээ хослуулж хөгжүүлэх үндэсний ийм чухал
бодлого шийдвэр улсын хурал засгийн газраар хөтөлбөр нь батлагдсан. За цаашдаа энэ шинэ оршин хөдөлгөөнийг бол одоо үндэсний хэмжээнд дундын оршоо болгож бүрсчилж 21 аймаг 330 сумын дунд бүрчилсэн маягаар одоо явуулах. Тэгээд дундын болон үндэсний оршоог түүхийд нийлүүлэлт, ханган нийлүүлэлт, тээвэр, логистик, за тэгээд одоо зах зээлийн сувгуудыг хүртэл нээж өгөх, экспортын бараа бүтээгдэхүүнүүдийн төрөл зүйлийг нэмэгдүүлэх чиглэлүүдээр бид илүү одоо идэвхжүүлж ажиллана гэж төлөвлөж байгаа. Үндэсний хороо үйл ажиллагаагаа идэвхтэй явуулж одоо өнөөдрийн байдлаар нийтдээ зээлийн батлан даалтын сан улсын хэмжээний 300 тэрбум гаруй төгрөгийн зээлд батлан даалт гаргасан татврын ерөнхий газрын албан мэдээлэлээр одоо 2024 оны эцэсгэд 1400 одоо 90 хоршоо татврын тайлангаа ирүүлсэн 591.3 тэрбум төгрөгийн борлуулалттай ажиллаж байгаа. 745.5 сая төгрөгийн иргэн төлөлтөд ингээд маш идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг хэлье. За, бүтцийн талаар тодруулж нэмж хариулъя. Амар сайхан гишүүн. За, ер нь бол энэ бүтэц зохион байгуулалтын талаар малчид оршоологчдын өөрсдийнх нь одоо үндсэн идэх санаачлага маш идэвхтэй байгаа. Өнөөдрийн байдлаар дотоодын нийт бүтээгдэхүүний одоо 10%-ийг үйлдвэрлэж нийт ажиллах хүчний 25%-ийг бүрдүүлж байгаа уламжлалт мал аж ахуйн салбар өөрөө орчин үеийн ногоон, эдийн засаг, байгаль орчинд ээлтэй ийм чиглэлээр бүтэц зохион байгуулалтыг илүү одоо цааш нь сайжруулна. Үндэсний хороо үйл ажиллагаагаа явуулж байгаа. Үндэсний хороо үндсэндээ бол аймаг орон нутгийн удирдлагууд цаашлаад бол одоо хүнс хөдөө аж ахуйн салбарын бүтэц үйл ажиллагаатай илүү одоо уялдаж энэ шинэ хоршоо хөдөлгөөнийг гадаад дотоодын хөнгөлтөө зээл тусламж за мөн зөвхөн одоо төсвийн хөрөнгө оруулалт төсвийн их үүсвэр гэхээсээ илүүтэй цаашлаад бизнес зах зээлийнхэн зарчмаар бүтэц зохион байгуулалтын одоо илүү өргөжүүлж явуулах ийм төлөвлөгөөтэй байгаа. За, Миндүрийн Мантхай гишүүн тодруулж сууя. За би бол ингэж асуусан шинэ хоршоо хөдөлгөөнтэй холбоотой нэгч үг үсэг төсвийн асуудал 26 оны төлөвлөгөөнд орж ирээгүй байхгүй юу? Тэгэхээр энэ одоо шадар сайд амар сайхны ярьж байгаа энэ асуудал чинь аль бүтэц нэгждэр нэгдүгürt хэрэгжих юм. Хоёрдугаар 26 оны одоо төлөвлөгөөнд дахиж тодтол болж орж ирэх юм уу? Энэ ерөөсөө төлөвлөгөөнд тусгагдаагүй учраас би 42 дугаар захирамжаар одоо энэ хөдөө аж ахуйн үйлдвэрчид дэмждэг шинэ хоршоог эрчимжүүлэх ажлыг ахалдаг хүний хувьд санаад одоо зовж асууж байгаа. Энийг тодорхой болгож өгөөч л гэдэг асуулт тавиад байгаа. За, амар сайхан гишүүн хариулт өгье. За, Монгол Улсын засгийн газрын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр шинэ хоршооны үйл ажиллагааг одоо идэвхтэй үргэлжлүүлнэ, эрчимжүүлнэ гэж маш тодорхой заасан. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол үндэсний хорооны зардал төлөвлөгөө төсвийн тодтгол 2025 оны үйл ажиллагааны хөтөлбөртөө бас уялдуулж тусгагдах ёстой байсан боловч бас төсвийн үеэр тодорхой одоо шалтгааны улмаас орхигдсон байсан тулаас засгийн газрын нөөц хөрөнгөөс энэ үндэсний хорооны үйл ажиллагааны зардал гарч өнөөдрийн байдлаар явж байгаа. За 26 оноос эхлээд улсын төсөвт энэ үндэсний хорооны үйл ажиллагаа за энэ шинэ хоршооны хөтөлбөрийн санхүүжилтийг тусгаж цааш нь уялдуулж явах зайлшгүй шаардлага байгаа гэдэг дээр энэ одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр үйл ажиллагааны хөтөлбөрийг батлахад одоо яригдсан. Тэгээд Монгол Улсын засгийн газрын 2024-ийн 9-р сарын 25-ны өдрийн 95 дугаар тогтоолоор шинэ оршин хөдөлгөөний салбар дундын уялдаа холбоог хангах үйл ажиллагаа одоо төсөв хөтөлбөртөөгөө цааш нь 26 оны төсөв тус. За, ерөнхий сайд хариулт өгье. За, ер нь салбар дундын зохицуулалт бас яг эрчим хүчтэй адилхан бас юм давхардал хийдэл зөрчлийн улмаас юм ойлгомжгүй байдал үүсэж байгаа нэг жишээнүүд бол бий. Гэхдээ шинэ хоршоо хөдөлгөөний хүрээнд олох зээлийн санхүүжилтийн татаацсан 105.3 тэрбум төгрөг 2025 оны улсын төсөвт суусан 730 орчим тэрбум төгрөгийн зээл олгогдсон 21.3 мянган малчин зээл олгогдсон гэсэн 23.1 мянган малчинд
хөнгөлтэй зээл олгоцсон гэсэн статистикта зээлээр дэмжиж байгаа шинэ орчин байдлыг хөрнөж байгаа. Энийг зөвхөн зээлийн хүрээнд төдийгүй үндэсний хөдөлгөөн болгож иж таны хэлээд байгаа түүхэд бэлтгэлийн сүлжээ, цогц хөдөө аж ахуйн салбартаагаа уялдаж цогц хөдөлгөөн болгож хөгжих шаардлагатай гэж үзэж байна. Тэгээд энд бол миний ойлгож байгаагаар бол шадар сайдын ажлын хүрээнд үндэсний хороо ажиллаж байгаа тийм ээ. Тийм шадар сайдын хүрээнд үндэсний хороо ажиллаж байгаа юм бэл. Энд учраас хөдөө аж ахуй яам. За Бүрэмсрэнгийн Наранбаяр гишүүн асуултанд хариулъя. За баярлалаа. Тэгэхээр хоёр асуулт байна. Тэгэхээр шинэ хоршооны менежер шинэ хоршоог дэмжихийн сургалт явж байгаа яг энэ хөдөө аж ахуйн сургууль дээр нэгж байгаа энэ тантай ярилцаад тэгээд тэрний дараа бол энэ өөр ажил хэрэг болоод явсан. Би бас энэ шинэ хоршоо хөдөлгөөний бас энэ удирдах хүмүүстэй уулзаад энэ сургалтыг илүү оновчтой үр дүнтэй болох талаар санал солилцоод энийг хөдөө аж ахуйн сургуулийн захирал Маасан сүхт хэлээд энэ сургалтыг улам малчиндаа ойр, хоршоондоо ойр ийм байдлаар зохион байгуулах, оновчтой зохион байгуулах талаар хамтран ажиллаж байгаа. За мөн малчин өрхийн гишүүний боловсрол сургалтыг дэмжих арга хэмжээгээд бас энэ боловсролын яамнаас төсвийг гаргаад энэ жилдээ 250 малчин өрхийг дэмжих ийм сургалтыг хийх ийм зүйлийг шийдвэрлсэн. За тэтгэлэг хөтөлбөрийн тухайд бол боловсролын зээлийн сангийн журам шинжлэгдээд малчны тухай хуулийн 4.2-ийн 5 дээр байгаа тэр заалт хэрэгжиж эхэлнэ. Өөрөөр хэлбэл малчнаар 10 жил тасралтгүй ажилласан ийм өрхийн хүүхдийг төрийн өмчийн сургуульд яг мал аж ахуй бэлчээр судлалын чиглэлээр тэжээлийн чиглэлээр За гүйцээж хариулъя. мал аж ахуй бэлчээр тэжээлийн чиглэлээр одоо үн төлбөргүй сургах энэ одоо бодлого бол хэрэгжээд явна. Энэ бол энэ юу зээлийн сангаар сая 1 сард бол батлагдсан. Энэ хууль нь өөрөө 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байгаа. Сая энэ 5 сард билүү засгийн газрын тогтоолоор зээлийн сангийн журам шинжилгэж гарсан. Тэгэхээр тэрнгээрээ одоо энэ бүрэн хэрэгжих юм боломжтой болсон байна. Баярлалаа. За Оцронгийн Өмнө Чимэг гишүүн асуулт асууя.